Хүчил бүхийн зүлэг ногоон дивжээ. Зодог шуудангаа түрхэн зууртаа орхиод манай Панда Караоке нэвтрүүлгийн тайзан дээр дуу хөгжмийн ертөнцийг хэрхэн эзэгнэхийг хамтдаа харцгаая. Ингээд хүчил бөхчүүдтэйгээ хамтдаа караокедъя. За, та бүхэн зочдоо танилцуулъя. Монгол Улсын начин Бадам самбугийн Ганхуяг. Монгол Улсын начин Дашцэвгийн Амаржаргал. Монгол Улсын начин Балганы Хишигбаатар, цэргийн начин Алтантуяагийн Мөнхболд нар маань хүрэлцэн ирсэн байна. За, нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсанд баярлалаа. Манайхан караоке бэлэн үү? Бэлэн. Хамгийн хөгжилтэй караоке, паны караоке. За, та хэдийг бол одоо зүлэг ногоон дэвжээн дээр эр бараа уралдуулж хоорондоо өрсөлдөж байхыг харсан болохоос биш. Үнэхээр караокены яг микний өмнө бол амьдралдаа харж байгаагүй юм байна. За, чөлөөт цагаар бол ер нь бол хаяа нэг, тийм ээ, найз нөхдөөрөө караокед нүстэй. Одоо орлого яах вэ? Орлого. Одоо тэгтээ бол энэ өнөөдрийн караоке бол арай өөр. Арай юм фаны дуу караоке байх. Хэдүүлээгийн яг нөгөө караоке биш. Тэгэхээр арай өөр караоке гэсэн. За, юун түрүүнд нэвтрүүлэг эхлэхээс өмнө та бүхнээсээ нэг юм хүсье. Та бүхэн маань түрхэн зууртаа, тийм ээ, малгайгаа аваад ширээн дээрээ тавиад өгөх боломжтой бол зү. Та бидгээ бас одоо зүгээр караоке гэхгүй. Хэдүүлээ ч бас караокедод алдвал бас дээрээс нь шийтгэл ирэх гээд байдаг. Тэгэхээр малгайн дээр нь зөхөхөр сайн өвдөж өгөхгүй. Та чи бараг энэ маань бараг нэг юм зүгээр нэг юм даавуугаар зөгч байгаа юм шиг л санагдах байх. Гэхдээ яг би бас хэрэндээ хамгийн чангаар нунагая. Гурван шаттай манай нэвтрүүлэг гурван шатан дээр манайхан амжилттай дуулаад дуугаа бүтэн дуусгах юм бол одоо тэгээд үнэхээр сайн дуучид юм байна гэж та бүхний хүлээн зөвшөөрөөд одоо би өөрөө наадахаар чинь дөрвүүлэнд нь ингээд 2 2 8 удаа зохиулаад өгнө. Сайхан би өөрөө шийтгүүлнэ гэсэн. А та хэд маань алдаад авах юм бол энэ толгоон дээр нунана гэсэн. Хамгийн эхний шат. Хэдүүлээ дуугаа бол сонгочихно, тийм ээ. Дуугаа сонгоо та бүхэнд одоо оноогдсон дууг нэг удаа сонсоод тэгээ хамтдаа мөр мөрөөр нь дуулна. Алдах юм бол толгоон дээр нь мэдээж энэ одоо манай 45 кг-ын жинтэй шаазан ваар шууд хагараад хагараад явчихна. Тэгээд манайхан нөхөөл нөхөө солиол. <laughs> За, амжилт хүсье. Бэлэн үү? Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэртээ караокети М караоке. Та гэр бүлээрээ караокедож хөгжилтэй цаг мөчүүдэд хуваалцсан дуулаад л азтан болж арлын Япон орн руу хосоор аялах эрхийн бичиг мөн аялал зугаалга ер нь аль ч нөхцөлд ашиглах боломжтой өөр дээрээ дэлгэцтэй караоке төхөөрөмж Playtime-ийн хос тасалбар хожих боломжтой гэвэл ямар вэ? Та Univision дэх app болон тоглоом цэснээс M Karaoke-г идэвхжүүлээд Монгол болон гадаадын бүх цаг үеийн шилдэг дуунуудыг хязгааргүй дуулах боломжтой. А мөн M Music application-ыг гар утсан дээрээ татаад дуу хайх, тоглуулах, мөн удирдлага болгон ашиглах боломжтой. 이게 л болохоор улала тэнгэрээс сар руу улала. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Ice Mark, ивээн тэтгэгч Nescafe, хамтран зохион байгуулагч M Karaoke. За, манай нэвтрүүлгийн хамгийн эхний шат эхлэхэд бэлэн болсон. Хамгийн эхний шатанд манайхан сонгогдсон дуугаа сонслоо, тийм ээ. За, мэдээж дотроо бол хуваарилалтаа хийгээд хэн хэн нэг нэг мөрөөрөө авсан байх. Ер нь бол хэнээс эхлэх нь Ганхуяг начингаас эхлэх нь. За, нэг нэг мөрөөр нь дуулна. Алдах юм бол толгоон дээр тас. Та бүхний өмнө манай хүчит бөхчүүд маань тэмээн сүргийн говь хамтдаа караоке. Эхлэх үү? За, эхлэе. 3 2 1 явсаа. За, амжилт хүсье. Элсэн хонгор говьтой юу лээ? Хонгор шаргал говь биш аа. Элсэн хонгор говь гэж биччих. Тэгсэн чинь элсэн шаргал говьдоо. Элс гэхээр шараар нь бодоод явчихгүй. Тийм ээ, ер нь бол тэгэн штэ. Ер нь элс гэхээр чинь шаргал гэж бодлого байд юм. Элс чинь шар юм чинь. За ер нь бол элсэн хонгор говьдоо хамгийн эхний алах. За манайхан гэхдээ санаа зоволтгүй 3 удаа алдах эрх байгаа. Нэг удаа алдсан. Сая маш гоё явж штэ. Манай юун түрүүн та бүхэндээ баяр хүргэе. Манай үзэгчид гэсэндээ бүгдээрээ та их нэг ийм гоё дуулдаг гэдгийг бол одоо сая хараад ухаарсан байхаа. Ер нь Чи сая ингэж штэ яг хуйгаа дуулаад би дуулаад чи дагаад яваад бай заяа. Шууд эхлээд алдах хэцүү байна. Эхнийхийг бол яг ганц өршөөчихгүй та нар нэрээ. Оо тийм байхгүй шууд зөөр буулгаад яв. Оо чи шийтгэлээ жоохон чангалын энэ дээрээс энэ савтаа ус тавь. Тэгэхгүй бол алдаад байна. За дахиад эхнээс нь явсан. Ер нь тэглээ. За тун амжилттай бас хоёр дахь бадаг хүртэл. За одоо саяныхаагаа дахиад хэдүүлээ сайжруулаад ер нь дуусгах шүү заяа. Одоо нэг боломж байгаа. Дуугаа дуусгах нь. Түүнээс дуулалт муулалт ёстой ямар ч асуудалгүй. Манайх яг мэргэжлийн ийм дөрвөн Увертюра 2 гэдэг хамтлаг оруулаад ирсэн юм шиг л авч байна. Өнгөрөөгөө байсан дараа нь хамтлаг болсон юм. За хичээ. За ардаш сонсъё. Ямар байна. Тийш байна. Холд цухал юм шиг. Яач вэ? Юун дээр алдсан бэ? Он тун зөв. Даанч Иличээ гэдэг илүү юм өөрийнхөө юм имприйг нэмчлээ. Иличээ гэж тэрийгээ хийх гэж байгаа алдчлаа. За маш амжилттай явсан шүү. Ёстой бүгдэнд нь баяр хүргэе. Хоёулаа хонгор шаргалаа энд солиод байсан юм байна те. Тийм байна. Сая яг за одоо энийгээ хонгордчих үү гэсэн чи яг шаргал гэж байна. За тун амжилттай явсан. Ямар ч байсан баяр хүргэе. Хоёр бадаг нэг дахилттай бүтэн явлаа гэсэн үг санийх бол. Одоо манай нэвтрүүлгийн хамгийн эхний дугаар болохоор хамгийн дээд рекорд бол нэгдүгээр шатанд та хэд маань хоёр бадаг нэг дахилттай явсан гэдэг рекордын эзэд боллоо. Энээс цаашаагаа бол ер нь давхад тун хэцүү болох гэдэгт бол би 100% итгэлтэй байна. Манайхан бүгд маш сайн дуулсан. За ямар хуу вэ сэтгэгдлийг? За уг нь ер нь хэр юм өвдөм юм уу? Үгүй өвдөх нь ч гайгүй юм байна. Тэгэхдээ бас чочоод юм шүү. Яг ийм мөр мөрөөр нь таслаад дуулахаар сонирхолтой байгаа. Нэг хүн биш учраас ч бас хэцүү юм. Гэхдээ та яг л ийм хамтлаг шиг л авч байна. Ер нь хэдүүлээ энгийн. Шинэ жил цаа наадам энэ цаахан цагаан сар магаан сараараа барилдчихаад. Шинэ жилээр ингээ хамтдаа явчих. Би сайхан дөрвөн бүрхдэг, дөрвөн хүчтэнтэйгээ би менежер нэгэ за манайхан тэмээн сүргийн говийг дуулнаа. Нэг гарааны одоо би бас нэг өөрийнхөө 1.5 сая гэдэг хэдүүлээ ингээ. Ивент тэтгэгч шинэ бүхний эхлэл Nescafe. Ёстой дуусчихсан эрч хүч буцаад ирэх шиг л боллоо шүү. Баярлалаа. Өө нэрээ манайхаа та ч гэсэн амсаад үзээрэй. Шинэ бүхний эхлэл Nescafe. За хоёрдугаар шат бол ингэнэ. Хэдүүлээ. Сая бол одоо дасцсан байгаа шүү дээ. За би энэ мөрийг дуулдаг юм байна. Энэ мөрийг би дуулах юм байна. Би бол аль болох та хэдийг энэгээр зохихыг л бодно. Тийм болохоор хоёрдугаар шатанд бол хэдүүлээ байраа солино. Байраа солихдоо би энэ чинь сугалаа бэлдсэн байгаа. Эндээс ган хувь наснаас ахуулаад 1 2 3 4 гэсэн. Сугалаад яг сугалааныхаа тоогоор бүгдээрээ хамтдаа байранд байсан гэсэн. Яг өөрийнхөө энэнийг сугалж энэ ч суух юм те. Тийм энийгээ сугалж энэ ч суух. Хоёр юм. Дөрөв гэж шүү. За. Гурав гэнэ би энэ дээр шүү. Тийм ээ. За тийм ээ. Та гурав бол байрандаа гэсэн. Одоо та гурав алдах чи алдахгүй байх нь үзнэ гэдэг. За. За мөнгө бол юун дээр алдчихлаа? Илчээ. Би илчээ гэдэг. Илчээ дээр алдсан. Нэг. Илчээ дээр яг илчээ гэд. За хоёрдугаар шат эхлэхэд бэлэн болсон. ТВС телевиз М караоке Funny karaoke нэвтрүүлгийн маань хамгийн эхний дугаар. За одоо үзэгч та бүхэн маань одоо яг үзээд бол эхлээд санасан байх тийм ээ. Зарим нь бол хүүхэд ахуй насанд нь бол гардаг байлаа. Зарим нь бол одоо яг эд залуу насанд нь гардаг байлаа. Хамгийн дуртай шоунд нэг байсан. Бид бүхэн хамтдаа одоо цоо шинэ өнгө төрхөөр дахин эхэлж, дахин та бүхэндээ хүргэж байгаа бол. Одоо нэг байрлал солигдсон эвгүй болцсон тий. Харин тэгэхээр. Би азтайгаараа гурваа шууд өөрөө авчиж байгаа байхгүй. За энэ бил зарлаа шүү. Сая яасан? Сая яасан? Үгүй энэ бол тийм шүү гэж. Энэ зүгээр үгний нөгөө юу байхгүй хуваарилалт байхгүй юу? Хөгжмөөс боловсорч гинэ хэдүүлээ. Хоёр камер шүү яа. Би ёстой янз бүр явж. Нөө би нэг илчээ гэдэгтэй адилхан юм байна л да. Илчээ гэдэг удаан авч. За үргэлжлээ тэгвэл хоёр дахь орлоо. За нэг удаа алдсан, хоёр дахь шат явж байгаа. Чи жоохон чанга байсан. Тий. Чанга. Тий. Би тэгэхдээ ай дээрээс явахгүй дээр явахаар хэцүү. За сая бол түрүүлээд орчих шиг боллоо тийм ээ. Одоо нэг боломж байгаа. Одоо нэг сүүлийн боломж гэсэн хоёр дахь шат. Ер нь бүтэн дуусгах шүү. Хэлсэн хонгор говьдоо Эхийн сүү шиг минь Яач вэ? Хэсгээ хоцроод ороод ирлээ. Амраа жоохон урд нь авчих. За юу. Чамайг удаан явахаар би цаан ч бас хоцорч орж ирсэн. Чи юунд сүүлийнхаа мөрүүдөө аа барих биш жоох газ авчих за юу. Тэгэхээр наа чи аяа сонсох боломж олго. За элсэн хонгор. Тий, яг миний зөв биз дээ. Ингээд орхиж идэг. Тийм. Говьдоо гээд орхиж. Тэгээ өөрснөө учраа олго. Говьдоо гээд орхиж. Тэгээд өөрснөө учраа олго. Би чиний нөгөө би чиний хоолойг таслахыг хүлээсээр байгаа хоцорч ирсэн байхгүй. Харин тийм ээ. За ер нь тохирцсон уу? За тэгвэл ингэе. Нэг боломж. Тэгээ одоо энэ нэг Одоо нэг онгоо шүү. За тэгээ. Энэ хуйгаач бол яасан баг чинь. Дахилт махилт янз янз. Бэлтгэл цай хийж наа чи. Үгүй ямар вэ юм? Чанга дуулаад байгаа юм. Харин тийм. Хэмээн сүргийн говьдоо Энгэр шүргэн бараатай. Ингэн тэмээний нүд шиг. Булаг шандан бүлээ. Элсэн хонгор говьдоо Эхийн сүү шиг мэлтэрнэ. Мандан жаргах бүрийдээ. Зэсэн улаанаараа Манхан шаргал говьдоо Элчээ шингэн усна. Ингэн тэмээний нүд шиг. Булаг шандан бүлээ. Элсэн хонгор говьдоо Эхийн сүү шиг мэлтэрнэ. Анхааралтайгаараа сүүлийн бадаг. Сандраад байна. Байцын оройд сэрвэлдэ Аргаал янгри хараа. Урван зэрэгдэт говьдоо Уярсан сэтгэл хорогдоно. Ингэн тэмээний нүд шиг. Булаг шандан бүлээ. Элсэн хонгор говьдоо Эхийн сүү шиг мэлтэрнэ. Ингэн тэмээний нүд шиг. Булаг шандан бүлээ. Элсэн хонгор говьдоо Эхийн сүү шиг мэлтэрнэ. Баярлалаа та бүхэндээ. Баяр хүргэе. Энийг тасч. Энийг бүгдийг тас. За баяр хүргэе. Ямар ч лээс дууссан тийм ээ. Яа, за одоо энэ рекордыг бол энэ рекордыг эвдтэл мянган жил. Говьдоо гэж хаялаа шүү. Яг говьдоо гэж хайсан. Говьдоо. Тэгэл эхний хоёр бол үнэхээр л честнэл яваад байсан тийм ээ. Яг хичээлээ. Алдчихгүй хичээгээ багаа бас ингээрээ тэгээрээ гэлтэй. Гавьяаг начин бол энэ дууг угийн дуулдаг байгаад байна уу? Бүр бүтэн маш сайн мэдэж байна. Гэхдээ яг хуу ер нь монголчууд бүгдээрээ дуулдаг нэлээн гоё дуу шүү дээ. Тийм гоё. Тий. Тэгээ ер нь бол караоке маракед орохоор хааяа дуулдаг л байсан. Ойрд бол ерөөсөө дуулаагүй ямар ч бэлтгэлгүй л оролцож байна. За таны хувьд. Тэгээд одоо миний хувьд яг тэгээд алдчихгүй их хичээлээ. Энэ чинь дээрээс уначих гээд хэцүү юм аа бас. Сандаргаад байх юм. Би чи ер нь юу шүү дээ. Мэдэхгүй дуу байхгүй, бүтэн мэддэг дуу байхгүй юм шүү дээ. <laughs> Яг сонсохоор байгаад байдаг. Сонсохоор байгаад байдаг. Тэгээд бүтэн мэддэггүй шүү дээ. Яг дуулъя гэхлээр. За яг чи тэрийг дуулдаа гэд нэрийг хэлэхээр ямар дуу гэдэг ингээд сонсохоор оо энэ үү гэж тэгдэг тий. За таны хувьд бол бас чи систем хариуцлагатай яг бүгд дуулж байхад амандаа ганцаараа яг л эхнээс нь дуулж байгаа. Ингээд яг өөрөхтөр. Цааш ингээд бас нөгөө гамма уншиж чадсангүй. Хоолой жоохон тийм байна. Тэгээ дээр нь бас энэнээс айгаад бас жоохон нервтэй байна бас энэс чинь. Энэ бас нэг түгшүүртэй юм уу? Түгшүүртэй. Дээрээс ч юм уначих гэж бодохоос бас тэгээд сандраад байна. Тийм баг. Тэрнээс бол гайгүй л байна л да. Түүнээс яг зүгээр энгийн караоке хахад ямар юм дээрээс зогсох вэ тийм ээ. За хоёрдугаар шатыг амжилттай давсан. Баяр хүргэе. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Аз жаргалын ам Ice Mark. Ивент тэтгэгч шинэ бүхний эхлэл Nescafe. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэртээ караокети М караоке. За 3 дугаар шат. 3 дугаар шатын дүрмийг танилцуулъя. 3 дугаар шатанд бол саяны дуулсан мөрнүүдээ, саяны дуулсан дуунаас нь нэг үгийг хасна. Одоо би шууд нэг үг хассан үгнүүдийн чинь тэмдэглэгдсэн байгаа. Та хэддээ хэлнэ гэсэн үг. Тэгэнгүүт та хэд маань дуулж байхдаа тэр үгээ хасаад дуулаад явна гэсэн. Ингэн тэмээний нүчигээ гэдгийн ингэн тэмээнийг нь хасчих юм бол ингэн нүчигээ гэд ингээд орхиод дуулна гэсэн үг. Мөр болгон дээр юм уу? Үгүй. Би зүгээр л бадаг болгондоос ганц нэг ганц нэг үг л байгаа гэсэн үг. Эхний бадаг анхааралтай сонсож байгаарай. Тэртээ Алдаан улсын үзүүр гурван сайхан гэдэг үг хасагдсан. Сайхан нь. Эхний бадгийн дахилтны ингэн тэмээний нүд шиг булаг шандан бүлээн гэдэг үг хасагдсан. Бүлээн. За хоёрдугаар бадгийн мандах жаргах бүрийдээ цэсэн улаан наран улаан гэдэг үг хасагдсан. Мандах жаргах бүрийдээ цэсэн улаан гэдэг үг хасагдлаа наран. За хоёрдугаар бадгийн дахилт. Хоёрдугаар бадгийн дахилт ингэн тэмээний гэдэг үг хасагдсан. Тэмээний. Хоёрдугаар бадгийн дахилт шүү. Үгүй тэмээний гэдэг үг хасагдсан. Хоёрдугаар бадгийн дахилт гэсэн үг шүү. За тэгээд гуравдугаар бадгийн байцын оройд сэрвийлгэх аргал янгирыг хараад уран зэрэглээт гэдэг үг хасагдсан. Зэрэглээт. Мөр мөрөө авсан улсууд нь тэр үгөө чийдэлж байгаа тийм ээ. Зэрэглээт гэдэг үг хасагдсан. За тэгээд үлдсэн яг хэвэндээ гэсэн үг. Та бүхэнд анхааруулж хэлэхэд манай M Karaoke байгаа цэсэнд байгаа бүх дуунуудын маань яг дууны хөгжим, дууны ая бол яг ориг дуучных нь дуулсан яг ориг аяна гэсэн үг. Бид бүхэн албан ёсны эрхтэйгээр дуучдаас нь аяыг аваад тавьдаг байгаа. Тэгэхээр яг энэ Эрдэнэ Тэмээ сүргийн говь гэдэг дуу маань энэ Эрдэнэсүх Эрдэнэбат гэдэг хүнээс одоо албан ёсны эрхтэй авсан яг өөрийнх нь яг энэ дууны цэвэр аяа гэсэн үг, янз бүрийн юм бичгүүд. Тийм болохоор их амар байгаа биз. Та хэд маань яг мэргэжлийн дуучдын дуулсан дууных нь хөгжим дээр зөвшөөрөлтөй хөгжим дээр нь дуулж байна гэсэн үг. За 3 дугаар шат эхлэхэд болсон. Бид л нэг сайхан би өөрсдөө сэргээе. Амжилт хүсье. За амжилт хүсье. Сүргийн говьдоо. Тэнгэр сүргэн мараатай. Шиг. Лэг шандан бүлээ. Аа, бүлээ ч асгацсан шүү дээ хоёга. Булаг гэдэг чинь байхгүй дээ. Бүлээн чинь байхгүй. Аа, бүлээн байхгүй. Бүлээн байхгүй. За, манай хамгийн чистний гавыг наа чи маань алдлаа. Бүлээн хасагдсан шүү манайхаа. За, тэрнээс тун амжилттай явсан шүү. Тийм ээ. Гуравдугаар мөрөн дээр түрүү хоцолж орчих гээд байна би. Түрүүлж ороод байна. Гэ. Таны бас гэхдээ эхний бадгийн дахилтан дээр бас нөгөө бүлээн чинь хасагдсан байгаа шүү дээ. Чам дээр эрхэн голдуу чам дээр таарад байгаа байхгүй юу? Нэвтрүүлгийн 3 дугаар шат маань үргэлжилж байна. Манай хүчтэнгүүд маань нэг алдсан байгаа тийм ээ. Дахиад хоёр боломж байгаа, санаа зоволтгүй хоёр боломжиндоо 100% манайхан бол дуусгах чинь. Ер нь бол нэг дуусгасан байгаа шүү дээ хэдүүлээ. Одоо үгээ хассан жоох хэцүү байгаа. За, энэ хооронд нэг сайхан сэргээгээд авъя. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Ice Mark-ийн бамбар хүрэлцэн ирсэн байгаа. Бамбар маань та нарт гоё одоо Ice Mark-ийнхаа бүтээгдэхүүний дээжээс та бүхэн зориулж та бүхнийг сэргээнэ. За, баярлалаа, маш их баярлалаа. Манай бамбар what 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 what. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч аз жаргалын ам Ice Mark. Яаж юм хаа? Бараг байна. Тэгэлгэт бараг босоогоор унтах нэ. Халууцад нь уу? Зарим бид. Оо. Янз юм байна уу? Сэрүүд тал явчих юм. Яг Антарктид дээр энэ хувцастайгаа очсон юм шиг сэргээ явчих үстэй. Яа. Дахиад нойр нүрээ төхмөл хэлээрэй за юу. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгчээр үндэсний ууган улирлагч Ice Mark ажиллаж байгаа. Тэгэхээр бид нарт юу л байна? Зайрмаг байна гэсэн. Сэргий шүү унтахгүй. За, Funny Karaoke нэвтрүүлэг маань үргэлжилж байна. 3 дугаар шатны 2 дахь оролдлого. Үзэгч та бүхэн маань хайртай бөхчүүдээ, хайртай хөвгүүдээ дэмжиж гэртээ буйдан дээр алгаа ташаа сууж байгаа итгэлтэй байна. Бид бүхэн гэхдээ ямар ч амжилттай 2 дугаар шатанд бол дуугаа бүтэн дуусгасан байгаа. Одоогийн байдлаар рекордын эзэд болсон байгаа. За, 3 дугаар шат амжилт хүсье. Тэртэн алтан улсын Өцөр гурван Энэн сүргийн говьдоо Тэнгэр шүргэн бараатай. Тэнгэн тэмээний нүд шиг. Булаг шандан. Элсэн хонгор говьдоо Эхийн шүшиг тэрнэ. Мандан жаргах бүрийдэ. Зэсэн. Унда шаргал говьдоо. Яв яв яв. Хий алдчих. Би хоёул нөгөө юунаас дараагийн үгийг хэлэх нь гэ хүлээж байгаа хоцорсон бүр. Тэгээ нөгөө тэгээ бүр болцсон зүгээр хайцсан. Тэгээ бараг зохиолдоо бэлдсэн. Унах юм бол гэсэн унах. Амраа. Чи шууд хэрвээ хоёгаа очлохгүй чи шууд аваад очих. Харин тий. Тэгээд явангуутаа өөрхөн бодож ороод очих. Тэнгүүт нь би шууд тэндээс зохиол авчих. За хоёгаа чи сайн гурван болж штэ. За тун амжилттай явж байгаа шиг манайхаа ямар ч асуудалгүй гоё. Тэртэн алтан улсын Өцөр гурван. Тэмээн сүргийн говьдоо.. Тэнгэр шүргэн бараатай. Тэнгэн тэмээний нүд шиг. Булаг шандан. Элсэн хонгор говьдоо. Эхийн сүү шиг мэлтэрнэ. Мандан жаргах бүрийдээ. Зэсэн нараа. Манхан шаргал говьдоо. Элчээ шингэн усна. Ингэн нүд шиг. Булаг шандан. Элсэн хонгор говьдоо. Эхийн сүү шиг мэлтэрнэ. За манайхаан сүүлийн бадаг. Үг байхгүй тасах. Үг байгаа шүү. Санаарай, санаарай ямар үг Амраа тийж шүү дээ. Говийн юу Ямар гарсан? Нэг үг гацсан байгаа шүү. Хоёр үг байгаа шүү дээ. Нэг л байгаа. Надад нэг л. Зэрэглээ чи юу? За би туслая. Уран зэрэглээчийн зэрэглээ тасагдсан байгаа шүү. Хоёр дахь баатараас юу билээ? Ганцхан. Бусад нь одоо ямар ч юм гацсан. Ганцхан гацсан. За амраа хичээ шүү. Одоо жоохон шансан явъя. Айдсын оройд сэрвэлдэ. Аргал янгирыг хараад. Ураа говьдоо. Уярсан сэтгэл хорогдоно. Энгэн тэмээний нүд шиг. Булаг шандан бүлээ. Элсэн хонгор говьдоо. Эхийн сүү шиг мэлдэрнэ. Энгэн тэмээний нүд шиг. Булаг шандан бүлээ. Элсэн хонгор говьдоо. Эхийн сүү шиг мэлдэрнэ. Энэ бол шагнал. За маш амжилттай давлаа. Хасаад байхад чинь даваад ах. За манайд бол үргэлжлээ бүр яалтчгүй дуучин юм. Маш сайн дуулдаг юм байна. Гайхалтай. Манай бөхчүүд ийм гайхалтай сайн дуулна гэж бол өсөө төсөөлөчгүй байлаа. Манай ТВС-ийн бүгдээр манай эфирийн бүгдээр алгадч баяр хүргэе. Тэслэ Зэм Караоке хамтын бүтээл Funny Karaoke нэвтрүүлгийн хамгийн эхний дугаар салхийг хагалсан хүчит бөхчүүд маань амжилттай сайхан 2 дугаар шатыг бүтэн давлаа, тийм ээ. 3 дугаар шатыг бүтэн нэг бол яг зүгээр бид нар туршлаа зүгээр. Бас нэг юм арга яваа оллоо. Нэг дээр сайхан туршаад 2 3-аас бүтэн давлаа. Бүгдэнд нь баяр хүргэе. За сайхан энэ бас цагийн баярт зориулсан сайхан нэвтрүүлэгт бас бид бүхнийг урьж оролцуулсан. Та бүхэнд танай хамт олонд бас баярлалаа. Тэгээд бидний бас чадан ядан алдчихгүй хичээ бөхчүүдийнхээ бас нэр хүндийг <laughs> хичээд сайхан дууллаа. Тэгээд та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд цэргийн баярын мэндийг бүх сайхан мөр зүйтэй Монгол улсын төлөө зүтгэе гэсэн тангарагтай хүн болгонд сайхан баярлаарай гэж мэнд дэвшүүлье. Нихор ган хоёр чи. Нихор. Одоо танд би тийм хож өгнө. Нихор. Гэхдээ яг хоо нөгөө нэг хүн алдахаар бүгдээрээ алдчихад байгаа учраас бас бусдыгаа чирчихгүй төлөө хичээлээ. Тэгээд бас сонирхолтой юм байна. Тэгээд та бүхэнд цэргийн баярын мэнд хүргэе. Аа, маш их баярлалаа. За, манай нэгдүгээр шатны хамгийн их алдсан. За, тэгээд энэ сайхан нэвтрүүлэгт урьж оролцуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлгийг хүүхэд байхад л үзчихсэн биш болохоос биш. Ингээ орно ч инээ бодсонгүй. Тэгээд намайг урьж оролцуулсан та бүхэндээ баярлалаа. Бүгдээрэнд нь цэргийн баярын мэнд хүргэе. Маш их баярлалаа. Би ч бас хүүхэд байхдаа л үзчихсэн болохоос хөтөлнө гэж ерөөсөө бодоогүй шээ. <laughs> За, таны сэтгэгдэл нь? TVS телевизийн хамт олонд маш их баярлалаа. Ингээд энэ бас сайхан хөгжилтэй сайн гоё нэвтрүүлэг байна. Дараа дараагийнхаа орох хүмүүс бас амжилт хүсье. Тэгээд нийт ТВС-ийг үзэж байгаа Монголынхаа эрчүүдээ болон хямралаг сайхан хөгжүүтэй эр цэргийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Маш их баярлалаа. Дараа дараачийн оролцогч нар маань бид дөрвийг бараг дийлэх нь үү та нар? Бид нар бол рекордыг эзэмшиж. Нэг аялуурын мэнд өргөе. <laughs> Ийм сайхан хөгжилтэй манай караокены тайзан дээр хүрэлцэн ирж гайхалтай сайхан ая дууны мэндчилгээ ер нь хүргэлээ гэж би бол 100% итгэлтэй шууд хүлээж авч байна. Гайхалтай сайхан дуулсан болохоор би бол энийг бол мэргэжлийн дуучны хэмжээнд одоо тийм гайхалтай бид нар дуулахгүй ч гэсэндээ маш өндөр хүллээ. Маш сайн дуулсан гэдэгт бас та бүхэндээ маш их талархлаа, маш их баярлалаа. Та бүхэнд бас эр цэргийн баярын мэнд хүргэе. Манай нэвтрүүлгийн тэтгэгчдийн гарын бэлгийг та бүхэнд гардуулж байна. За, манай M Karaoke M Music-ийн гарын бэлэг, маш их баярлалаа. Гэртээ караоке, М караоке, ТВ телевиз хамтын бүтээл Фаны караоке нэвтрүүлэг байлаа. Дараа дараачийн дугаараараа дараа дараачийнхаа зочдоор эргээд уулзцгаая. Сайхан баярлаараа Монгол улсын төлөө зүтгэе. Манай хамтлаг сонсохыг хүсвэл надтай холбогдоорой. Баярлалаа. Танд M Karaoke аппликейшнийг танилцуулъя. Таны төхөөрөмж Android TV бол M Music аппликейшнаар дамжуулан M Karaoke-г удирдах боломжтой. Харин таны төхөөрөмж Android Box бол гар утсаараа биш, удирдлагаараа удирдаарай. Та дуу хайх хэсэг рүү хандан бүх жанрын Монгол болон гадаад дуунуудаас сонголтоо хийн дуулаарай. Яг одоо март бүгдийг нь.